오짜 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 Намаг уучлаарай. Орж ирлээ. Ашгүй юм байна. Сайн байна уу? Биш та нар ингээл ингэдэггүй ингээл өглөөс ирээл яг хаанаас орж ирсэн мэддэхгүй ингээл айгу сонь сонь дуу аманд чи орж ирдэг. Өнөөдөр би нөгөө алтай хавчаараар хайцсан үсээч гэж нэгтгэдэг. Хаанаас чи мэдэхгүй орж ирээд. Нөгөө хэрвээ чи над руугаа гэдэг чин тэр мөн биш үү? Мөн үү? Харах юм байна. Яг тэр хэсэг нь орж ирээд. Би үр тэгээд Fucking ягаад миний аманд ингээ гинт ороод ирв гэж би ойр сонсогч тэр дөө. Чи нойтон зүү зүдлсэн байна. Аа. Нойтон зүүттэй ямар холбоотой. Уу яг тэ ганцаардаа тэр нойтон зүүл нь тэр дотор хайр маяр байгаад алтан авчир мачир гараад тэгээд тэр мэрнгээ дуумо болоод өдлөн болсон юм болов. Тэрний ор тэгэж штэ. А чи алтан авчиртай өхөдөө талцсан юм уу штэ. Аяа. Тийм бэлтээ. Гэтэ мэдгүй өглөөөр гайхлаа шээ. Зүүд гэснээс би ойр дээр амьсан дандаа сүн сүн зүүдэл зүүдэлж байгаа. Үржигтэр би анааш болоод юу хийж ингэ зүүдэлсэн. Аха. Секс хийж ингэ зүүдэлсэн. Тэгээд анааш чинь сүн секс гэдэм хэлээ шүү дээ. Яа би тэгээд өглөө нь бас яа ямар тэний зүүн зүүдэлт юм бэ гэж бодсон байгаа. Чи анаашны секс мексний видео үзсэн үгүй юу? Үгүй би ерөөсө тийм үзээгүй. Ойр дандаа би нохооны л яриа ярьж байгаа тий ярина. Тэсэн бүртлээ анааш зүдэлсэн. Өөрөнгө ингэ тий ургуулад зүдэлж байгаа юм уу? Яаж секс хийдгийг нь? Тэгс юм байгаа. Өөрөө ургуулсан гэж байна за. Аа. Юу гэнэ чара хамгийн сонирхолтой нь өөрөө ургуулж зүдлэнгүүтээ бас тэгээд нь шүү. Аа, ингэж секс хийдэг юм аа гэж ухарч ирээд. Үгүй би өөрөө анааш хийсэн ахгүй юу? Миний толгой анааш. Толгойн нүүр ингэ анаашны нүүр. Тэгээ ингэ бүгс анаашны бүгс байгаа байхгүй юу? Тэгээ би бүр ингэдэг яг бүр нэг юм бүр яг анаашн секс гэдэг байхгүй тийш. Яг тэгэл бүр ёо ёо гэл. Өглөө нээр сонирм бас сонирм болж бас жирсэг үзэн үзэн нэг юм анааш болсон юм шиг. За, ариуна. Би ерөөсөө за 50 дөө гэж хэлж болохгүй юм. Сүүлийн 2 дугаар дээр ч бүр тэгэлцээл. Юу ч яггүй хэлээ. За, нэг бодож бол заавал хэлнэ одоо байж байгаа. Зая. Зая битэри сонир сайхан бүр амар гоё нац те. Зая анаашны сексэрэл би нэг амд орсон дуу ярил тэгэл учтай байна. Гой аа. Надад нэг тийм сонирхолтой үйл явдал өрнөөг юм байна. Зүгээр айгүй бичиг цаасны ажил ихтэй байсан, амар хийж чинь мэйл бичих ажил ихтэй байсан. Тэгээд нөгөө ээжийн, манай ээжийн ном бас гарсан байгаа. Тэгээд ээжийнхээ номны ганц хоёр юм дээр ажилласан юм байна. Тэгээд намайг л тэгж амц. За чи нөгөө PR сураад байгаахыг одоо гарга гэлээч юм чи тэгэл би заа гэх. Тэгээд тэрэн дээр нэг хэсэг яасан. Одоо манай хүлээлгийн өрөөний юу штэ. Дараагийн төсөл эхлэх гээд байгаа шүү дээ. Бид хоёр тэрнтэй холбоотой бас жоохон ажилттай байсан. Хүлээлгийн өрөө биш, шал өөр төсөл гэдгийг зарим нэг нь ойлгохгүй байна. Тэрийг тэгэд ер нь бол явандах хүмүүс мэдчих واخа. Тийм л сонь сайхан. Ер нь бол ойрт утаснаас нэг салаагүй, утас компьютероос нэг салаагүй тийм. Өчиг дээр болсон нэ заа. Оо тий, оо тий. Тэр бол хайлайт байсан энэ лон. Энэ лонгийн хайлайт зайтайгаа уулзлаа. Бүтэн бүлттэй 21 конгийн дараагийн баг тий. Баг. Парк 25-6 хоног ч юм уу заяа. Тийм. Тэгээд заяа карантинаас гарч бит хоёр нэг уулзаж хоёлаа хоолнд ороод тэгээд энэтхэг хоолны ресторанд орсон чинь хоёр энэтхэг залуу бит хоёрлоо хандраад. Сириустад ирээ тэ хүүе гэрч чи үргэж өгөөш л гээд дуусчихил. Өстой гоё ясан. Аа сэтгэнж мэдгэнэ ч юу ямар цай. Юу ч нэг юм миний Бүрэн сэлгэж амьдрах хүсэл нь 3 жилийн татамжтай юм шиг байна. Бодоодсэн чи. Тэгээд гинт миний бүр нөгөө нэг нүүх хүсэл бүр амар их хөдлөгдөд гэх юм уу. Би яг Мюнхнэс жоохон залхаад байгаа санагдаад би бүр яг өөр төш очиж амьдмаар санагдаад. Ер нь сүүлийн эдэн сар ингээл энэ хот ямар бол гэхэл ингээд судлаа л байгаа байхгүй юм тентхий ингээд хотуудаар. Баяр маяр нүүн харч мараад бүр шал өөр газар амьдмаар санагдаж манагдал заяа. Э Мюнхн ихээс бас яг нэг тим болоод гинт шидэд ирсэн гэдгсэн дээ. Тэгсэн чи яг 3 жилийн үйлдэлтэйг нөгөө юм гарч ирэл. Тэгээд ганцхан зүйл намайг үлдээсэн. Би бүр яг шийдсэн байсан. Би бүр яг шийдсэн байсан. Би за за. Берлин юм байна гэж бодсон байсан, хайхгүй.
Тэгсэн чинь заяатай уулзсандаа сая сүүлийн уулзалт нилээ намайг бүр яг бодлоо өөрчлөлт төрөсөн. Харангуйтай догтлоод заа юу найзгаа метроноос буугаад гарчирч байгаа юм. Тэр доороос харчингуйтай ингээ дээрээс би бүр ингээ ойрлохгүй заа яа гэд бүр ингээ дивгцээд хүүшээ шалаар хурдан гарч ирээч гэж дотроо бодоод. Яасан ч удаа алах тий тэр хооронд чи би ингээ хүлээгээд. Тэгэл хурчирэнгүүт нь хоёр бүб бүндгэр юм гизэн цохилтож тэмрэлдээл. Тэр авирч ойрч байх ёо. Аама удаа уулцаг байр уу ашиг тэгээд тэгээд Мюнхенд үлдэхэр шийдсэн ер нь ол нэг 2 жилдээ байхаар төлөвлөчөөд байна. Аа. 2 жил гэдэг нь гараад ирч нүүдч. 2 жил яваас хилчч бас яах нэ. Батлаад хэвцэн 2 жил аа. Тэр тий. Ари нэг нөгөө нүүдэл чинь цосно гинт жоохон бүлгэлсэн юм байна. Нүүж бүх гэнэ. Заа ингээд энэ сизны хамгийн сүүлийн чаленж бид нар хийсэн байгаа тэгээд бид нар ч хийс тээ. Энэ гурав хийсэн байгаа. Тэгээд энэ талаар ярих уу? За хиний заагийн видеоос эхлэе. Заяа эхлэе хийсэн юм чинь. Тэрийг Марта. Чаленж бол мэдээж нөгөө гоо сайхны арьс арчилгааны талаар видео хийсэн. Тэгээд заагийн яаж арьсаа яаж арчилдгийг би таарсан. Та юу таагүй шүү саналаа хэлээ яаж. Үгүй саналаа. Би яг юунаас эхлэх юм? Би ихтэй нэг амар холын маск тавьж байгаа нь л харсан. Бусдын яагаад байгаа нь би ерөөсөй ойлгоогүй. Оо тийм үү. Амар утах юм би юу яасан ахгүй. За эхнээс нь яриа заа юм. Бичлэг хийхээ ингээд суусан чинь амар удд юм байж тий. Тиймэрхүү ер нь бол нэг юм арьс арчилгааны бичлэг чинь ер нь нэг юм 1 минутанд багтдаггүй мэн заа юу. Тэгэхэд ёо яа юм блэ гэж бодчихсон. Амар нэлээд удаан бичлэг бийжсэн аа тэрийг бүгдийг хурдлуулад тэгээд яг 1 минут багтаагаад тэгээд ороосон маа ер нь амар хэцүү санагдсан. Тэгээд мэдгүй би ер нь тийм нөгөө нэг юм уу полимор юм бэлээ beauty youtuber мэтэр байдаг штэ тиймэрхүү юм багтаагаад хизэж зөхөхгүй юм байна гэдгийг мэдэж авсан. Тэгээд тэр чинь би бол айгүй их юм түрхчихэд байгаа штэ нүүрэндээ. Тэгээд хүмүүс дахиад дээрэс нь юм түрхээч наа чи нүүрэнд ч айгүй муу серум хэргэл ямар юм хэргэл айгүй их олон битцээсэн. Тэгээд маш их баярлаа айгүй шин юмнууд ер нь сурж авсан арьсаа арчлие гэж бодсон. Ерөөсөө яг өөрөөр арчлаад 31 жил явсан байсан бэлээ. Тэгээд үгүй хөрх миний нэг арьс нэг юм юу яахгүй юм да бослог гарахгүй юм да надаа нэг юм батган матаг гарч эсвэл нэг юм асуудал үүсэхгүй яваад байсан болохоор хөөхий олцонгийн баг наалчаад нэлчаад тэгээд тэр серум мэрэмч амар үнэтэй байд юм байлээ шүү дээ. Тэгээд тэр чинь бас нэг юм 3 сар дамардаа нэг мэд төрчихэд гэсэн чинь тэгдэг үгүй нэ. Тэр чинь айдруулах юм уу? Утга учиртай тий өдөр олон төгжиж мөгчдөг яадаг гэнэ айгүй хим байд юм байна. Тэгээд би чинь болохоор зүгээр л баг имээсэнгаас нэг нарны тос авчаал тэгээд тэрийгэ түрхэл хаяа олдвол крэмдэл тэгээд яваадсан чинь үгүй гинэ. Шмидт нэг юм сурч авсан. Нэг юм харсан. Заагийн нүүрэн дээр маск нь яг гоёд наалтдсан л шиг ингээд яг ингээд гоё ингээд. Би ингээд маск тавьж штэ ингээд унаад байдаг байхгүй. Айгу хэцүү. Гэнэ маск чинь найзаа юм креми маск гэсэн байхгүй юу? Тэгээ яг юм жижиг нүүрэн зориулсан. Тэг хүмүүс намайг айгу юу гэцээ лээ. Том нүүртэй хүн гоё юм аа, маск нүүрт яг таарат гэсэн. Тэр ер нь бас юм жижигхан яг солонгосчуудын нүүрэн зориулсан жижигхан маск гэсэн аахгүй. Надад нэг хүн гэсэн. Тэгээд би бас арай тийм том нүүртэй шээ, тийм нөгөө нэг жирийн маскнууд чинь бас арай томдод өгд юм аа надад. Яах нь арай. Ингээд хацраад сахалтай болохоор ингээд миний сахалтан дээр ирсэн наалтдаг байхгүй юу? Ингээд унчааддаг. Тэгээд би заягийн нүрийг харчаад ямар гоё наалт. Маск ингэс наалтд юм байна гэж бодсон. Тэгээд заяа тэр надад хамгийн таалагдсан бол нэг хамраараа тоглож байгаа. Тий, тий, тэр нэг маск гэдэгтэй. Тэгснээр дундуур нь өөх үрээ гэдэг. Тэр нэг үг орчихсон. Эх үрээ гэдэг. Тэр чинь үсэн дээр наац юм а тосоо. Тэгээд бас хүм мөмд арчилгаа марчилгаа заах ч юм ер нь тийм байж болдог ч юм уу болдгоо ч юм уу тийм болохоор надад сахир тийм бичлэг хүлэг хэрэггүй шүү гэж хэлээ. За ариунагийн бичлэг надад бол гоё эсэн. Би амар охинтойгоо амар хэсэг хугацаа ч гэсэн хөөрхөн өнгөрүүлсэн надад хөвгөлтэй байсан. Тэгээд
ингэсэн байхгүй нөгөө миний одоо би өмнө нь бас нэг аль нэг дугаар дээр ярьжсэн юм аа нөгөө айгүй хэрэглэхгүйгээр нөгөө онгоолгод орхицсан айгүй бүтээгдэхүүнүүд байдаг ерөөсөө тэгээ тэрийг нэг юм сахилаг баттайгаар хэрэглэж чаддгүйгээ бид нэг ярьжсэн та. Аа. Тэгээ энд байжсэн юм уу та охин дэ үзүүлээ. За чи наатхан ингээ харж байгаад те. Өөрөө хоо ингээ бодлоор аль аль нь яаж төрхмөрөө нэг тийг бодож байгаад юу гэсэн чи манай хөт айгүй анхааралтай уншаал заа яа тэрийг. Аа. Тэгээ би тэндээс нэг юм ойлгосон. Өө ини чи бас хүүхдээ юус жоохон гэж бодохгүйгээр юу ядах хэвтэй юм байна. Аа. Зааж өгөх хэвтэй юм байна. Тэ. Ингээд өөрөө уншаад нөгөө хөт чи бас нэг хальт өнөө хотлоо ун сургууль дээр англи үзэж байгаа юм болохоор зэрэг аа энэ тэгж ийн энэ тэнцэн төрөх юм байна гэд бодоод ерөнхийдөө баг нөх амир надаас бол дээр хийцсэн юм шиг санагдсан. Тэгээд тэндээс миний ойлгож авсан зүйл болохоор зэрэг ерөөсөө өөрөө нөгөө нэг мэдхгүй ч гэсэн судлаад тэ энийг ямар ямар дараалтаар яаж төрөх хэвтэй хизээ нь юу хэрэглэх хэвтэй гэдэг юм мэдчихээд охиндоо зааж өгөх хэвтэй байна тэрийг ялц хэлэх хэрэгтэй болцсон байна гэдгийг ойлгосон. Тэгээ надад ч юу зааж өгч байгаа хүн байгаагүй юм чи яах юм. Тэгээд одоо бол би сурна гэдгийг бол нэг төрөний зорилго болгоцсон ба. Шивэрн эмэгтэй хүн одоо ингээд яг мейк ап одоо ингээд арьсандаа одоо ингээд нүүрнийхээ арьсанд янз бүрийн одоо мейк ап хийгээч юм эсвэл янз бүрийн байдлаар арчилж эхлэх зохимжтой насны хэдий. Одоо би чи ингээд бага байхад ингээд манай ингээд охтууд яг ингээд тинейжер болоо те. Тэгэл зарим нь ингээд уурал муурала будаал жоохон нүүдүүдээ ингээд будаад ирэнгөт багс нар амар уурлаа те. Наснасаа эрт одоо юу гэдэг хөөхөн болох гэдэг чи гэдэг юм уу тэгдэг гэсэн шүү дээ. Одоо яг одоо яг одоо энэ proper насны хэдий. Ер нь бол төрхөөс нь л эхлээл тос төрхөж нүрийн ачлах ёстой юм бэлээ шүү дээ. Ер нь бол уншаад үзсэн чинь наснаснд нь тохирсон одоо baby тоснод хүртэл байд юм бэлээ шүү дээ. Тэр ингээ хөөхөн массажлаад нүрэнд нь ингээд цусны бэлтийг сайжруулж ийн гэдэг жижиг жижиг масгаад массажлаад тэгээ төрсэн цагаас нь эхлээл тухайн наснд нь тохирсон бүтээгдэхүүнээ сонгож өгстэй гисэн. Яг би бол одоохондоо тгээггүй байгаа. Тэгтээ юм тгээгээ шийдчихэд байгаа. Тэрэн зөв юм бэлээ. Тэгээ айхтар хөөхнүүд бас байна. Агуул лаглаг хөөхнүүд бас байна. Яруусо гоо сайхан тийм нэг юм яг тийм эмгтээлэг байдлыг нь бүр жоохноос нь юм хөгжүүлдэг хөөхтүүдтэй. Мм. Ачаа ингэ юу сайждаг хүмүүс бас амар ховор юм байна шүү дээ. Би ийл нэг одоо хайн гэж гисэн шиг өө яг ахт гэж өөрөө сурчна гэж бодоодсэн тэр буруу юм билээ яг. Эхэндээс нь зааж өгсөн юм билээ. Тэр нэг амар хөөрхөндөө нэг тос тосч юу чи ингэ. Өө ээж тосцсон байна шүү дээ. Говар тосч шүү дээ. Тэр штэйл гөрөөр самт плейн шүү дээ. Тэгтээ сүүл мөнгө нэхэд байгаа юм шүү дээ нэг амар. Харин тий. А тий. Тэр бас болж ил шүү дээ. Өөсөө лейбер хийсэн юм чи бас тий. Тэгээ мөнгө өгсөн ариунаа чи хөөхтөд. Надаас 99 евро 58 цент гэсэн бүр. Тэг би одоо за чи бас тэр чи өвдөө. Зөв өөрийн айгуу лаг яасан байж та. Угүй би тэ 10 евро л өгье гэж бодож байгаа. За би ер нь танаа ажлын чинь босс мост чинь зарлалтнаа. Хүүхдийн хөдөлмөр гэж. Хүүхдийн хөдөлмөрийн мөлчлөг гэж. Йоо, ариуны юмшлий надаас аим гой санагдсан нөгөө зөвхөн нүур арчлахаасаа илүүтэй яг нөгөө хүүхддгийг аягуугаа ингээд цаг маяг өнгөрүүлж байгаа нэг юм яг үүрэг даалгавар ингээд өгч чаад тэ тийм ингээд охноо ингээд яатсан тэгэл тэр нь ингээд нэг мессеж өгөхөөсөө илүү 2-3 мессеж өгч байгаа надад амар гой санагдтыг л бүх хөө амар хөөрхийн ингээд би бол амар инээсээр гадаг нөгөө номингог нэрийг хэлж болж байна уу юу зүгээр шүү дээ тийм номингог ер нь мэддэг болохоор тэгээд яг нөгөө нэг нүдэнд харагцсаар гал яасан бол нүднэр хэлдэл та нэрийг л нөгөөтгч та гар хурам мурамста бөө юм болол хийсэн байх гэдэг аягуугаа юусан надад талагцсан. Энд би хүүхдтэй олмор зоригцсан. Би хутлагаас татдаг гэдэг. Хойло дундаа шэрж болох шүү. 3 өнөө чи 3 өнөө. Нүүр мүрэ массажлуулаа, хүл мөлөө бариулчих тийм үү? Тийм, нэг удаа 10 евро аа шүү. Тэгвэл дараагийн видео, Эвелин видео байна. Эвелин видео бол киноны мейкап тий. Yes. Эхтэн киноны мейкап. Эд Эвел бол сурцтай сууж илээ тэр сууж мууж байгаа нэ. Аль хэдийн гудуулаа сурцсан. Болоо. Энэ видеонд бол шинэ юм сурсан юм хэлээ. Нүдэ дэшээ таш хөдлөж болохгүй мэн. Хурдлуулсан видеон дэр нүдэ анж сухгүй бол ингээд шинэ кино шиг нүд ингээд нааш таш хөдлөд байсан. Тэрийг сурсан байгаа. Үзэгч маань сонсогч нар тэрийг хараад коммент үлдээмээр бол битгий үлдээгээр би үгүйсэн мэдчихэе. Арасо ама. Айоо. Тийм ба. Би ер нь бол тэгээд насан туршид бол мейкап нүрэ арчилгааны юмыг бол хуучин ер нь бол их сурсан. Тэгээд жоохондоо бол 10 жил тэгээд коллеж эхний хэдэн жилдээ бол bar soap and pray гэдэг одоо
дөрний рутинтэй байсан. Тэрний үг ихлээр барааны саундтайгаа залбир гэдэг рутин. Барасо яасан яасан гинвэ? Барааны саунд. Тийм, барааны саундтайгаа залбир гэдэг. Хуцаа. Байсан байгаа. Тэгэл ер нь тэр маань болохгүй тэгэл арьс атал нүр мөрөөр юм гараад ахлаа дараа нь юм төрчих эхэлсэн байгаа. Ер нь хэдэн жил бол миний тэр рутин бол их ажилласан, мөнгө их хэмсэн, гоё ясан. Одоо тэгээд тэр маань байхгүй болцсон. А тэгэхэд манай одоо бол угаасаа тэгэл гурван юм хийдик болсон тий. Өглөө босоод суула, мейкап артист нүр бэлтлээ, бослоо тэгэл. Аа. Хүн бол өөртөө төвлөж байна. За, од ясан. За, би бол видео хийгээгүй ээ. Одоо наа одоо алуулаал. Ингиж оцсон юм аа. Чо та мейкап артист X-Max гэж сони. Тэг чи яатан уу. Ад нүрэ мэт хэмтэж чаа. Манай энэ яг жинхэнэ нөө Bar Soap and Pray гэдэг хүн явж штэ. Тэгээ манай X Evil Makeup хийгээд тэгээд завгүй байсан. Тэгээд завгүй гэсэн. Тэгээд өөрөө бодё гэж би бол ингэж утсан. Аа нөгөө K-pop artist-уд гэдэг штэ. K-pop band-ийн залуучууд яг ингэ амар makeup тавьдаг штэ. Makeup одоо тэр бол obvious штэ тий. Тэгж хийж олно штэ. Нөгөө K-pop сонсдог хүмүүс ирээд алах үү гэдэг намайг. Тэгээд би яг team юу makeup хийлгий гэж утсан аахгүй үзье гэж утсан аахгүй. Тэгээд зөндөө видео байдсан байлээ л те. Тэгээд чи чи бүр ямар хэмээр гэлт юм аа oh my god. Тэгээд эмэгтэй хүмүүсийг би амар биширсэн юм бас биширсэн ч яг эмэгтэй хүмүүс бас амьдрал нь бас хэцүү байлээ. Ямар үнэтэй юм бэ тэр product чаа. Бүр нэг жижигхэн харандаа бүр хит хийчих юм уу гэх юм. Би тэгээд за ганц хэрэглэхийн тулд би одоо ийм юмд ингэж зарна. Чи юу аах вэ? Гэж бодсон. Тэгээд хүнээр бодуулъя гэсэн чинь үнэхээр цаг зав нь болоог. Тэгээд уучлаарай. Гэхдээ амьдралтаа нэг удаа би бодуулчихсан. Нэг удаа л бодуулчихсан. Тайзан дээр гарах гад. Тэгээд тэр зургаа одоо ингээ постлно. Тэгээд маа сонсогч нар олон таагаруу реакшн. Тэгээд дорн бичээрээ гэж тий. Тэгээд түншэл видео өнөхөр хийж амцгаа. Хүнээр бодуулах болохоор нэг ажилчных нь зав зайд болсонгөө. Аа. Би нөгөө ивэлийн бичлэгийг харсныхаа дараа ингэж бодсон. Ийм нүүрний бодгтой залуу гүнсэх ямар идэг бол гэж бодсон. Нэг юм. Ямар амттай байдг юм бэ бол хэлж өгч чадаа шүү. Би нэг юм эсэргээр эрэгтэй хүмүүс чинь бид нэг л миний нүүр мөрөө кремтцэн мэрэмтцэн нүүр мөрөө гүнсэж байгаа шүү дээ. Ер нь л тэгээд нэг юм би яг тэр мэдрэмжийг юусаа авч үзээгүй яг эрэгтэй хүнийг авж байгаа их тийм мэдрэмжтэй эрэгтэй хүн тийм бодгтой хүнийг үнсвэл ямар байх бол нүүрний бодгийг үнсэж байгаа юм шиг мэдрэмж төрөх болоо эсвэл би ингээд цагаан палаж малаж үнссэн байл цаашаа гих болоо яах бол гэж би бодсон тэгээд хөө бас сонир мэдрэмж байх юм байна гэж бодсон. За тэр мэдрэмжийг удахгүй ивэл өх болно. Тэгээд их очих уу өх болно. Би тэг цаашаа нүүрний бодгийг чи наалдлаа гин. Аа яа хортон ирээрээ. Юусын 3 юм байгаа. Ийм юм төрлийн юм байдгийн мэлээ. Яг улаан уруулын бодлоготой хүн нь бол яг масса шиг амттай байдаг. Lip gloss бол яг тийм нэг чихэр идчих юм шиг. Пудр төрөхсөн бол яг гурил идчих юм шиг. Тэгээд туслаг арьстай хүнд түүнийг үнсэх бол яг дахиад шарсан дахиад идчих юм шиг гэдэг юм тий. Одоо ёо юу вэ? Тэр дундас ер нь миний хамгийн дуртай наа. Шарсан дахиад. Ер нь тэгээд хаяа би random story дээр бас тавина. Тэ? Илсэн чихэр. Шарсан дахиад. Гурил гэдэг. Энэ эпизодыг сонссон хүмүүс бол тэр өмнөх шинэ би юу хийснийг одоо мэдэх болно. Гэнт зүгээр л өглөө байсан чи тээ. Гэнт аа тий өчтөр бол шарсан дахиа. Тэгэл стори болоо. Хөө тэгвэл бит хоёроос нэг үгт хоочил л доо. Залуутай онсон чи тийм байсан гэдэг. Юку. Ловон үгтээш. За ёо. Сосиска. Хацээ. Өргөс тэмх. Ми өөрөөс юм хийж болох юм бэ? Сахалтай. Асуул кактус. А тийм ээ. Оо, кактус наач гоё юм. Хачигш. Тэг кактус ч байдгүй юм дөө. Тэг ерөнхийдөө аюу ховор шүү. Окей. Тэг асуулт руу орох уу? За тэгье. За бүгд эрингээд асуулт руу оръё. Одоо ч тиймээс сонголтгүй сүлэх байх шүү, тэ? Тийм, сонгоод байх юм байхгүй ганцхан асуулт байгаа. За тэгээд 12 гэдэг дугаар үлдсэн.
За тэрэн дээр ямар асуултуу байна вэ гэхээр хайр дуусахаараа үзэн ядалт болж хувирдгөө. Хайр ер нь дуустд юм уу гэсэн зүйлийн талаар ярих нь шүү, тэ. Тий, хайр дуустдаг талаараа л заяа сайн мэддэг. Заяагаас эхлэх бүдээрээ энэ удаа. За ёо. Яа. Ояна шууд ингээд тэ. Намаг хүүт ус руу манай гурав төглөлээ. Жихүү сэлхүү гэдгийг өөрөө шийдэхээр яг одоо сууж байна. Хэсний усандор мор байна. Тий, хадсны уснаас одоо ер нь гараад ирлээ. Яг үдсэн ядалт болоод дуусан биш нэг юм хайр дуусаад үдсэн ядаж бол үдсэн. Аа. Аа, одоо л үдсэн ядаад байгаа юм бол байхгүй. Аа, яг тэрүүхүү үедээ бол нэг юм хайр дуусны, яг ингээ хайр дуусан дараа ингээ тэр хүний бүр харахаас дургуурэд идэм аа яг. Тим мэдрэмж авч юус таа үзээгүй ингээ нэг юм хамт тааны газар байхаас ингээ уур хүрээд ч юм уу. Тий, асуултыг асуултаараа хариуллаа дээ. За. Үдээс асууцнаа ч юм. За болий тэгвэл заа ёо. Байсан. Яг тэгтээ нэг юм бүр хамтдаа байхаас ингээд бүр үзээ ядадсан тэр хүнийг харахаар ингээд хийж байгаа үйлдэл нь харахаар бүр ингээд зэвүү өрөөд ингээд нэг юм тэр үйлдэл дээр ингээд би өнтөгчлөл хэрүүл хийж гээл бүр нэг бүр яг тийм үе бол байсан. Тийм байт юм билэ. Тэгээд би ингэж ойлгосон. Хайр бас их үзэн ядалт агуулж болдгийм байна гэж амар их хайрладаг байсан үний дараа нь бүр амар үзэн ядаж утсан. Аа. Тэгээд би тэр үгүй хөөх энэ бас үнэн байж магадгүй юм байна гэж нэг бодсон түүхтэй. Тэгээд Гүү тэгээд юу н хайр дуусан дараа үзэн ядал идэж тэр залуучуудаа ч гэж. Тэгжэл мартчихдээ ш дараа нь уучлаад. Юу н тиймэрхүү амархан юм байна дөө. Үзэн ядтгаа яддаг. За зөв ингээл дуусчихъя. Аа. За асуултыг эвэл рүү шилжүүлье. Ер нь бол би яг зүгээр салхалаар тэгэж одоо муу позицтэй бол салдаггүй. Аа. Ер нь бол хэрэлдэж мэрэлдэж тэгэж бол хэзэж салж үдчихэж байгаагүй. Гэтэ сонинд тэгээ юу салах уу? Зөв хэрэлдэж мэрэлдэж байх ч гэдэг. Юу тоорыг салах уу? Уу л одоо би одоо алуулна гэдгийг ухаарал. Салтын сексийг л дуусандаа гэж. Тэ. Хамгийн гол нь тэр чинь юу шүү дээ. Зарим хүмүүс чинь ингээд одоо юу гэдгийг happy бустай аз жаргал байхгүй тэ ирээдүг ингээд үерхэл дот байгаа л гэдэг. Тэгээд дараа нэг өдөр гинт хэрэлдэж салдаг. Тэхийн орон зүгээр л тэ үерхэл чинь тэгээд 5 жилийн дараа таавар хамтдаа тэгэл аз жаргалгүй тэ зоод байж байгаа юм бол тэргээ тэгэл эртгэн шиг л дуусчихсан дэр шүү дээ. Аа. Тэг юм тэгэл найзууд дээр үлдээл дараа таавих юм хэглэж тэгж явах нь бол илүү сайн байх гэж бодд. Тэгэхээр бид нар бол би ер нь бол зүгээр сууж байгаа л за за хоёлоор нь яг ямар шоу нөхцөл байдалтай байна те. Ер нь бол одоохондоо хоёул ингэ болоод байгаа ч гэсэн яг ирээдүйд яах гэж байна. Ер нь Twitter ер нь энэ нөхцөл байдал дээр ер нь бол сэтгэл хангалуун аз жаргал байж чадж гэнэ гэсэн байдлаа тийм яриа өрнүүлэл тэгэл болохгүй болол сал нь штэ. Харин тийм хайр бол яг алга болж ирсэн те. Өмнө нь бол ингээл одоо тийм нэг мэдрэмжтэй штэ. Би ч хизээч мартахгүй гэсэн мэдрэмжтэй байдаг штэ. Тийм мэдрэмж байдаг. Тэгээд дараа нь олон жилийн дараа өө нэг хин сайн нэг үү тэм бэлээ гэдэг тийм хариулт байдаг. Хин гэсэн чинь нөгөө хин байхгүй да хин гэдэг хин гэж мэдгүй гэдэг тийм байдаг шүү дээ. Гэсэн бол байжсан. Тэ? Бүр мартцсан тэгээд оо мэдгүй гэсэн байдалтай. Аа. Яа. Тэгээд ер нь бол муугар салдаггүй. Өмнөх эпизод дээр хэлэв хэрүүлэн тэр ярьсан. Тэ? Тэгэхээр би бол ер нь айтаахан хэрүүлэг бол одоо юу вэ? Ариун нөгөө миний мэддэг үг чи. Хилцэл. Хэрвэлэг бол хилцэл болдог. Миний мэддэг үг гэдэг нь бол хилцэл өрнүүлээ тэгээд одоо альби ясар одоо төгсөгдөг байгаа үргэлээ. Альби ясар. За үүтрэ. Энд гараас их зурч байгаа. Facebook, Facebook дээр бичдэг штэ. За хин зая бит хоёр ингээд амьдралын өөрчлөлтөөс болж ингээд салахар шийдлээ. Та нар одоо бидний хувийн одоо амьдралыг бас хөндлөж элтэн бити постлэр баярлаа гэсэн пост мас энэ төр тавьж тэгж. Наа чи хоолгүй амьдрал. Аа. Жок шүү. Амин бичээд байла. За, од би ингэж бодож байна. Хайр л дуустдаг ах. Хайр л үлдчихдэг ах. Харин хайрээс илүү даваад одоо ингээд хүнд амир итгэн штэ бүр тэр хүн тэр итгэлийг хөсөрдүүлэх юм бол тэ хөсөрдүүлнэ гэж ярьдэ штэ. А тэр нь харин яг хэр их итгэжсэн тэр нь тэр хэмжээгээр нь үгүй ядалт болж хуурдаг. Тэгээд угаасаа хайр байсан ч гэсэн тэр их үгүй ядалттай угаасаа хайрлаад явдаг байх. Тэгээд л угаасаа
хамаг юм төгсөх дээр л толдог болов гэж бодож байна. Аа үгүй ажсаа зөндөө байгаа ба. Зөндөө ч гэсэн. Зөндөө гэнэ бодлоо. Зөндөө биш нэг л хүн ба. Ерөөсөө миний толгонд үгүй аталт гэсэн чинь нэг л хүн орж ирчихсэн. Тэгээ тэрийг бол өмнө нь ярьсан байгаа. Тэрийг тодруулж яриад яхав. Аа Я тэр нь бол нэг хайр дууссан да биш зүгээр айгүй итгэжээсээ итгэлийг энэ амир хөсөрдүүлсэн болохоор үгүй яддаг болов гэж бодож байна. Аа. Тий. Хайрас илүү хүн төл хүний итгэл гэдэг чинь бас амир тийм чухал зүйл юм шүү. Юу гэж бодож байна? Оо асуултыг хазуулчих яриллаа. Яг заяа ингэж хэлнэ гэж мэдсэн яа. Тэгэхээр бас антэ итгэл гэдэг чинь айгүй чухал зүйл юм байна гэж би бодож байна. Тэг энэ асуулт тэ бол би ерөөсөө хайр дуусаад тэгээд тэр нь үгүй ядалт болно гэж бодохгүй нь. Үгүй ядалт бол шинээр гарч ирнэ. Гэхдээ итгэл гэдэг зүйл байхгүй болохоор тэр гарч ирдэг болол гэж бодож байна. Дуусаа цэг. За ишиг. Лол. Лол. Йоорэ. Юуг сайн би бичлээ гэж сонсон лол. Ой, ингэ дургу үргэд гэдэг өгөхгүй та наа яваа. Ог хэлэх юм болтхгүй болохоор хэлдэг үгүн юм биш үү? Лол гэдэг нь. Харин. Эсвэл оо гэдэг тийм. Ингэ нөх хэлэх юм болохгүй болохоор хэлдэг хоёр үг нэг нь лол нөгөөт нь оо. Амама. Йой. За, Эрика. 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 Миний бодлоор чи юм дараад байлаа. Миний бодлоор чи амар sexy girl гэдэг чи. За за тэр чих. Чи ёо. Хайр бол дуустдаг гэж бол би бодохгүй байна. Хайр байдаг. Яг хайр ингээд гэхдээ өгч болдог, эргүүлээд авч болдог зүйл юм шиг байгаа. Би бол ингээд одоо барьцсан байдаг аахгүй. Ингээд хийнд өхвээ гэх ингээд бүртээ ингээд яг өөртөө барьцсан байдаг аахгүй. Аа хайр өгсөн үедээ бол тухайн үнийг ингээд бүр амар хайрлал тийм бүр хизээч ингээд энэ хүнднээс би холд чадахгүй юм шиг тэр хүмүүгээр амьдарч чадахгүй юм шиг мэдрэмж ингээд төрдөг. Тэгээд тэр өгсөн хайрын тэр хүн одоо ингээд нэг юм хадгалж явж чадахгүй баг багаар юм одоо шахагдж гараад их юм уу тэр хайр нь тэр хүнээс гараад тэргээд надад хүрч ирдэг юм шүү. Яг нэг ёо шиг юм бол юм уу да. Эсвэл эрдэн шиг ч юм уу. Бумранг татчихагаад тий. Татчих татчихагаад тавчингууд одоо нэг юм зүрхний хэмэр шиг дээшээ ингээд тайрлж ийсэн хайр шууд доош буугаад яг тэр хчээрээ үс ядал болж хуурч чаддаг амар хүчтэй мэдрэмж хаа. Аа. Тэгээд тийм байдалтай бол байсан. Гэтэ үзэн ядал болоод дуустгүй гэвэл үгүй. Яг хайрлж байгаа процесс юм шиг байна. Хайрлж байгаа тэр нь үгүй ядал болж хураад үгүй ядалтайхаа араас ойлголцол гэх юм уу? Тунгаан бодох шат яваад тэгээд тэрнийхээ дараа аа ийм байсан юм ээ. Ийм болохоор ингэсэн юм ээ гэдгийг ойлгоод ингээд нөгөө зүрхний юм л ингээд бүү гэ ингээд тэгшгэн болоод тэр хүнийг байдаг оршин байдгийг нь хүлэн зөвшөөрөөд дуустдаг юм болов. Тэгж би бодож байна. А тэгээ одын хэлсэн шиг ер нь би өмнө хайрлаж исэн хүмүүсээ бас амар кэрэлт юм байна. Их амар учир зүггүй дандаа бодоод тахгүй ч гэсэн тэр маа сая яваасаа тий. А одоо юу гэдэг юм уу явж ивэл бас ингээд жоохон сэтгэл өвдөхөр. Тийм болохоор дотроо сайн сайхны хүсэл дуустдаг юм байна да. Хэрвээ тэр үзе ядалтанд дуусаад яг нөгөө зүрхний цохилтанд гээд тэгшгэн болцсон тэр яг интервал нь ингээд зогссон. Шулуунд орцсон бол тэгээ хамтдаа би дорсон тогтон чинь шүү дээ л гэсэн ойлголттой дуусгах. Тэгээ хайр дуусаагүй. Хайр эргүүл авцсан бэ? Надаа одоо ингэж байж байгаа гэх юм уу? А яг тий, ариун өвтөөр үлэг адилхан юм бодож байгаа юм шүү дээ. Ер нь бол ингэж хүн хайрлаж байгаад ингэж үзе ядалт гараад ирэх юм бол тэр үзе ядалт нэг ингэ хөшгшг хүний ингэ хүнийг ингэ хаачдаг байх. Ойлгож байна уу? Тэгэл угаасаа тэгээд хоёр хүн ингэ салаад цаг хугацаа өнгөрсний дараа тэр хөшг ба аажмаа аажмаар нэгдээд тэгэл тэр үед бол тэгэл аль тий хоёр тий амар холдсон баг штэ тэр хайртай багсдаг баха одоо ч би ингээ хүнд өгчөөд эргүүлж авахта тэр хайр маань яг тэр хэмжээгээр эргэж надад ирэхгүйгээр заяа одоо би дараачийн хүнд тэр хайраа өгөхөд тэр нь арай багссан очдог ч юм уу тэх юм шиг надад санагдаад байгаа яг би тэгж ах хүнийг хайрлаж исэн шиг хэзээш дахиж хүнийг хайрлахгүй байхгүй гасаа нөө тэрг би ингэж боддоо штэ
Хүн үлдчих чадах байх. Чи дэж байж та чи би. Аа би яг гоё мэрж ач чи. Одоо би яа. Одоо чихнээсээ би ялуулна одоо жараа. За яриад миний зүгж бодож чи би араас нь тэгээд өөрөө бодож. Яа сонсогч нар ингээд од олон ярихаар ингээд ийм болж байгаа штэ. Түүний өндөр од яач вэ? Яга цөөх яриад нэс яг олон юм их ингээд жоо. Чад гоё юмсэн үү? Чи ч гэсэн тийм зоригтой өөрийнхөө яриаг амар баг оруулсан юм шүү. Тин тий зорьсон штэ. Аа. Эдит хийхэд бол өнөхөр амар юм блэ. Энд тийндээ скинт кент юм гарч ирэхгүй. За тийхгүй юу яасан гинэ? Багасдгүй юм байна. За чиний хаа. Яагаад? Миний хаа бол зөвхөн итгэж чадхаар л тох. Одоо багаар итгэл итгэл өөх өөх нь амар хэцүү л болдог. Уусаа нөгөө guards up гэдэг чинь ингээд бүр өөргөө ингээд блоклоод ингээд тээ. Мм хүн руу одоо ондоо хүн амьдралдаа оруулах юм болчихдаг штэ. Яг ингээл салт малтын дараа бол хүн бол амир хэцүү болчихдаг штэ яг юм дээр. Тэгээ тэрэн шиг яг ингээл хүн дахиж нэг хүнд итгээд тэр хүн итгэлийг ингээд алдчих юм бол дараагийн хүнд бол яг тэр өмнөх хүндээ өгчсэн итгэл шиг тэгж тийм их итгэл өгчдөг бах. Хизээ нэгэн цагт энэ яг нөгөө хүн шиг ингээд яваад өндөө эсвэл намайг гомдоондоо гэж бодоод хизээ ч юусоо тэгж анхны өгчсэн сэтгэлийг бол тэгж өгчдөг л болох гэж чинь. Тэгвэл итгэл чинь хайрын найрлалт гэдэг зүйл юм шүү. Хайр гэдэг зүйл чинь ингээд хэд хэдэн нас тогтдог. Одоо жишээлбэл итгэл дээр нь юу ээ дээ мэдрэмж санаа тавих. Тийм. Санаа зовнил бүхний өх одоо юу гэдэг бодол ч юм уу тийм нэг тийм амар олон зүйлээс найрлалт нь бүрддэг. Тэгээд тэрийг хүнд өгчөөд эргүүлээд авах та тэр нь багасцсан найрлалтад нөөршлөлт орцсон юм уу? Тэгж ийж ирд юм шүү. Дандаа өөрчлөгддөг тийм. Хими найрлага нь өөрчлөгдсөн. Дараа чи өөрөнд очихдаа арай хашир хайр болсон ч юм уу. Тийм юм бас байгаа шүү. Наа чи бол надад бол амар философи юм яриад байна. Наа чи бол надад бүр амар мексэнс болж шít. Оо нэр тийм юм биш тэгээ. Тийм ээ. Одоо ингээд амар олын яг тэр би түрүүн ярьсан шít итгэл нь л тэр хэр их итгэл ихэнд итгэжээс яг тэр хэмжээгээр хүн үзий яддаг гэд. Яг тэр нэг итгэлгээд нэг хайр дотор байжсэн тэр нэг хэсэг нь үзий ядтал болоо хуурчтсан байна л да. Аа shit. Mind. Яна, эрэнэ юу хийж вэ чи одоо да? За ном бичээц. Тэгвэл жаавч. Йоо, дараа нь хүнд өгөхтэйс найм философик хариулт өгнөш. Хэрвээ хин нэг надаас ингэ дахиж асах юм бол үгүй сонсч. Listen Linda. Linda. Okay. Тэр видео үзэгүй. Listen Linda гэдэг ээжигээ Linda гэж дуудаад байдаг юм гараацаа. Гэтэ юу юм шүү? Хүн хүний нэг юм өөр тодтгол байгаа юм шүү. Жишээлбэл одоо үед бол ихтгэл угаасаа амар чухал байсаарч ирсэн. Аастай амь мэддэг хүн шиг ярилаад. Тэ им олон дугаарын турш хамт байхад ингээ сонсоод байхад одоо үед бол ингээ ихтгэл амар чухал хайр гэдгийн үнсэн ойлголт нь бол яг нэг юм ихтгэл юм шиг. Ариунагийн ивэлийн ч юм уу миний хувьд бол нэг юм хайр хэр бас нэг амар ари өөр тодтол ч юм уу. Би бол нэг юм хайр дуустгаа гэд бартам хэлж чадаад байж тээ. Тэгэхээр минийх бол нэг юм бас ихтгэл нэг амар чухал биш юм шиг байгаа байхгүй. Одоо нэг юм яг төвн ихтгэл биш. Аа одоо юу гэдэг давсан ихтгэл ч юм уу тийм. Нэг хоол гэж бодъё л доо. Хайр гэдгэнгүүд нэг юм хинийх махан байсан болвол минийх болохоор нэг давсан ч юм уу нэг юм. Найрлагч ондоо найрлага нэг ондоо ч юм уу орцсон ондоо ч юм уу. Тийм тэгэл айл болгоны хоол нь шал ондоос нэгэн давстай нэгэн давсгүй ба. Зүгээр айл бүртээ ярьдаг хэдүүлээ ёо. Ис символын энэ дээр явахгүй юу? Одоо яг ис символ орж ирэл гоёлох гэх юм. Тэгвэл та нар амир та нар бол амир Иесуслыг ярьлаа шүү дээ. Ажилгүй болчихлоо шүү дээ. Чи юу халдаасан юм шиг бид нэр та. За за ингээд энэ асуултыг ариун ерөнхийдөө бадсчлаа шүү дээ. Хайр гэдэг дотор яг хайр бол амир олон найрлагаас бүтдэг. Тэгээд тэр дотор нь итгэл гэдэг нэг найрлаг байт юм бэ те. Тэгээд тэр нь ер нь бол байхгүй болчоороо тэр зайг нь үзэн ядалт гэдэг юм нөхөж орж ирд юм байна. Тэгээд би биенийхээ итгэлийг битээ алдараа. Ямар сэнд төгсгсэн үү би.
За. Гүүгүү. Зөв зөв зөв. Зүгэл шв. Зүгэл шв. Тэгээ хайрыг бас өөр өөртөө тодорхойлоод та нар маань. Тэгээ та нарын хайрыг найрлахад юу юу байдаг вэ? Хэдэн хувийн аль нь илүү их найрлагатай байдаг вэ? Тэгээ хайр буцаж ирдгүү эсвэл тэгээ тэр чигээр ууршаа алга болчихдг юм уу яадгийн гэдэг бас бичээрэй. Комент дээр бичүүл дэцгээрэй. А тэгээ дээрэс нь та нарын хайр хамгийн зөв найрлагатай байх юм бол та бол subscribe button-а дарна гэдэг мэдж байгаа. Хүмүүс өөрөөсөө юник найрлагатай байдаг. Хамгийн гой найрлагатай хүмүүс нь subscribe дардаг. Бүр гой найрлагатай нь notification bell-а дардаг гэж бас сануулж хэлмээр байна. Бид нэр тэгээд Instagram дээр янз бүрийн постлж тавьдаг шүү гэдгийг сануулж хэлмээр байна. Тийм болохоор манай Instagram-ийн Odyssey podcast-ыг бас follow хийх битгий хэм мартацгаагаарэ. Хүүш найзуудаа. Тэгээ subscribe дээр нэг юм ярихад message ирсэн штт. Нэг залуугаас надад message ирсэн аахгүй юу? За. Тэгсэн чинь ингээд нөгөө нэг crashлж явдаг юм хтэн юм байна л да. Тэгсэн чинь тий, тэгсэн чинь тэр нь хөлийн өрөөнд ингээд амар за эмхтэн үнтэй ярьдаг болохоор зэрэг окей окей гэж асуудалгүй сонсдгоо гэсэн гинэ. Тэгээд тэгсэн чинь Ази дээр болохоор зэн хоёр өөр залуутай алцмаад байна гинэ. Тэгтээ стил сонсоос та гинэ. Subscribe даа гэхээр даахгүй даа гэж сонсоод байгаа гинэ. Тэгээ манай subscribe өсөхгүй юм биш үү? Та хоёрын fan октод бит хоёроос та хоёрыг харамлж ягаад бит хоёрын fan залуучаа та хоёроос бит хоёрыг харамлж дарахгүй яваад байгаа шээ тий. Аа нөө нөө тийм байхгүй. Бүгдээрээ л би бинийг хайрлаад гоё юу л та. Би дүр ямар ч мапан байгүй гэж. Ямар ч мапан байхгүй тий заяа. Амит. Маа аль хэдийн subscribe дарцсан бүр notification байл мэлээ бүгдийн дарцсан хүмүүс жоохон аа ивэл ямар олон хилд ингэдэг байгаа болтой байдیں۔ Тэгээ тэрийг хандаж хэлэхэд манай сонсогчдын дийлийнх нь одоо хүртэл subscribe дараагүй байхгүй юу? Тэгээ тэр дийлэнх хүмүүсийг subscribe дараалах гал манай ивэл дугаар болгон дээр одоо episode болгон дээр ингэдэг байгаа тэрийг ойлгоорой. За за ингэдэг дараагийн сонсогчдын асуулт өдр оръё. За яа. За тий. За нэр нь утсан сонсогчийн асуулт байна. Тэгээд үерхэж агаад салаад сарч хүрэх хугацаанд өөр хүнтэй болоод бүр тэр хүнтэйгээ хамт амьдрахыг юу гэж оддөг вэ? Хэ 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 гэсэн мэн. Та дүр маань өмнө үерхэж агаад сасаг хүмүүс нь ийм хурдан өөр хүнтэй болж ясна уу? Яаж хүлээж авч ясан бэ? Ер нь хүнийг өөр хүнээр орлуулж мартах гэж чих өмнө харилцаагаа шийдэж чадаагүй байж шинэ харилцаа эхлүүлэх тухай юу гэж боддог вэ? Бодлоо хуваалцаач гэсэн мэн. Унаач бол хэлэх юм шууд байна. За. Ивэл хэрэглэв. Яа, ивэл. Тий. Нэг хүний эмээгийнх нь хэлсэн зөвлөгөө байдаг гинэ. За. За. Тэр бол өнгөрсөн хүнийг давж гарахын тулд дараачийн хүний доогороор гэж зөвлөсөн байдаг юм байна эмээ. Юу? Дээр дороо орох юм уу зүтгэлээр байдаг нөө. Гэвь энэ англиар нь хэлвэл make sense. To get over somebody you need to get under a new one гэж англиар хэлсэн байдаг. Тэр нь болохоор өмнөх сасан хүнийгээ давж гарахын тулд дараачихаа хүнийхээ доор нь орох ёстой гэд имэн зөвлөсөн байдаг юм байна. За. За, ивэл эсвэл юу гэж бодож байгаа юм бэ? На би яг өөрөө яг жинхэнэ бодлоо хэлсэн. Өгшө хутлаа юм байл хэл хэл. Хэлгүй. Яг үнэн дээр бол тэгэл яг өөрт чинь юу бодож чинь тэр нь л хамгийн чухал штэ. Номер 1 бол тэ? Тэгэл нэгт а хоёрт бол өөрийн гэсэн одоо хүнд бол одоо дүрм амьдралын одоо дүрм журам байдаг те би ийм одоо ийм байх хэвээр гэх хэвээр гэсэн тэрийг бол бити бит дээрэ нэгт тэр ч одоо чамаг одоо ямар хүн бэ гэдэг чи одоо өөрт ч юм уу хоёрт нь зүтүүлж байгаа штэ тэгтэр тэрийг бас дагах хэвээр а тэгтээ бас санах юм нь юу гэхээр яг хувийнхаа ад жаргалыг бодох хэвээр тэгээд дараагийн хүн таараа тэгээд яг чигнэсээ тэгээд ад жаргалтай байна гэх юм бол тэгээд хурдан байсан ч гэсэн яадгийн тийм үстэ ямар чиний амьдралыг хүн ингээд хараад оноо гэж байгаа шүү дээ. Аа нод 7 хоног төдөө ирсэн байна. За хасах 5 хоног тийм байхгүй шүү дээ тий. Хүснэр өөрхий амьдрал бол өөрхөрөө л амьдар. А тий. А тэгэд X ч юм бол тэр чи хараад яах юм зовх юм уу шаналх юм уу эсвэл санаа амар байх юм уу тэрийг бол чи бол өөрөө та бол өөрөө бодож шийднэ. Тэр бол хувийн асуудал. А гэхдээ хамгийн гол нь бол бид ямар таараа хувийн аз жаргалаа. Ерөөл бусдын төлөө өөрийнхөө бас тэгж аз жаргалыг одоо өөрөөсөө татгалцаж амьдрах бол бас мөн шүү дээ. За дараач юм. Өнөөдөр чи манай ивэл айгүй товчхон байна. Манай сонсогч нар комплиментсних болов гэж бодлоо. Яг би өс бас ер нь бол их ярддаг хүн байгаа. Тэгэхээр товч ярьж одоо шин одоо скил уран чадвар сурж байгаа.
Тийм сонсон ч гэсэн баярлалаа наа тийм тавч тавч үгүй тодорхой гэдэг үү. Одоо одоо одны сахлаа намайг тавч ивэл тодорхой ивэл гэж дутцгаагарай. Тэгээш ерөнхийдөө нэг юм сонсогчийн асуулт руу ороход нэг зоолттой нэг цаг 40 минут болцсон байдаг байсан чи одоо цаг 18 болчиход байгаа юм яах вэ? Тийм ээ. Харин энэ дугаар цаг хүрхгүй байж магадгүй юм шиг өшөө болохоо. Сайн бодоорой. За, манайхаа яах вэ? Ивэл норшихгүй эсвэл 40 минутын эпизод та яах вэ? Өөртөө шийдгээч. Аа, өөртөө шийдгээ. Өөртөө шийд. Би бол мэдхгүй ээ. Хүснэр чинь лээ. Та нарыг л дэмжиж. Пол явуулсан тийм ивэл норших үгүй гэдэг. За, ариуна. Оо, тэгэл ер нь яах тий. Тэгэл болохоо юулаа салаал болцсон болов тий. Одоо яах тий шинээс чи ямар хурдан хүнтэй бол юм бол тий гэдэг их шаардлага байхгүй гэж бодож байна. Тэгэл хүн хурдан муван хийцэн л байгаа үст тий. Одоо яах вэ тий биз тий. Гэл болом уу? Тэгхгүй тэгэд яах нөгөө нэг дуусгаад дахиад эхлүүлсэн байх гэдэгт нь би бол баяр хүргэмээр байна. Бараг тэр хүнд. Тэгхгүйгээр энэ чинь хажуугаар нь бас явдсан юм авдаг өнгөсч нь л гэдэг үст. Тийм юм чам. Өнөхөө дуусгаад за би энэ тэгэд яг явжсэн чинь зөв хүндээ дайрлаад тэгсэн бол тэгэд яах юм. Би салаад удаагүй байгаа юм чиний хүнтэй ингэж харилцаа үүсэх болохгүй болохгүй гэдэг л тэнэ штийг л таалтдсан болоо гэе. Баяр үргэ гэлэжсэн дэр үстэй. Гэтэ чамаас салаа сарын дараа нэг хүнтэй шууд ингэ нэг хүн нэг айлт би нэг герт орцсон юм шиг. Ер нь бол мэдээ сайхан санагдахгүй л ахал та. Одоо юу гэдэг нөгөө нэг эргэлзээ төрхөл ахал та. Надаас өмнө явдаг байсан юм биш үү гэсэн бодол давхар төрхөл ах. Гэхдээ тэгэл яг хоёлаа ингэж ярилцаж шийдээд салцсан. Бид хоёрын харилцаа дууссан. Тим үед бол би тэгээд энэ мяг тэгцээд яах юм бэ? Тим болохоор зэрэг өөрийнхөө нүрийг барж яснаас тэгэл окей, ядчихагаал үсээ чамда. Би чинь ингээд өчрлөөтэй шуугаа боллоо шүү дээ. Залуучууд минь хаана байна? Шанаа гэж хэлүүлж штэ. Сиз танаар төрөс тийм тохиолдож байгаа юм уу? Яг юм амьдрал дээр тохиолдож исэн. Тэгээр ингээл ямар гоё юм. Яг хүмүүс яаж хүлээж авах вэ? Би өөрөө яаж чүч бодоог байхад иргэн тойрны өмс олон юм ягддаг юм байлээ. Хөөш, нөгөө чинь хүнтэй олцсон биш гэдэг ч юм уу. Би юу ч бодож амжаагүй байхад нэг тийм бодол өх сэтгэлийг хүмүүс өгдөг юм байлээ. Иргэн тойрны өмс. Тэр үед бол би амар зүв ясан гэж боддог. Хариултлал үзүүлсэн тий. Би ингээл өөрөө оо тэгсэн байна уу? Яна мана энэ гэж мэгэдсэн бол нөгөө нүүс нь улам ингээл нөгөө нэг агаал тий. Тэрнээр баясгаал бэлэн гэл бүрийг билүүдэл амаамаа билүүдэл. Одоо ч тэгж нэг чинь энэ гэж мэгэд тэгхэд идэм бэлээ. Тэггүйгээр тэгээд би окей гэдэг нэг юм тоохгүй өнгөрсөн чинь тэл хүмүүс өөртөө тэл намжцгаацсан. Та нар тэгээ юу яаж байгаа юм уу? Өөртөө хүмүүс хүнээс салчаа сарын дараа хүнтэй өрхөж үзээгүй юу? Үтсээ яач. Тэр яагаад тийм бэ? Яа. Би бол бацаан байхтай гаргасан үйлдэлээ гаргая заа. Нэг нөгөө нэг яри заяа. Намайг нэг хайчдаг байхгүй юу? Тэгчтэй би 10 дугаар ангидсэн заа. Тэ нөгөө нэг Excel ярих гэдэг штэ 14 болсон юм. Тэгс намайг нэг удаа хайчдаг байхгүй юу? Яасна мэдэхдэггүй хойлоо болиг хайчдаг байхгүй юу? Шинэ жилийн үеэр заа юу? Тэгс чи бэлэг өгөхгүй бэлэг явах байсан биш үү? Бүгд заяа. Тэгэд хойлоо дуусах юм болсон ингээд дуусахад явцсан чи ингээд би ингээд яхаа мэдхгүй яагаад гэж шалтгаанаа мэдхгүй ингээд дуусчихж байгаа байхгүй. Тэгээд тэгсэн чин холбоогүй болж малаа тагарч маграад би хойноос нэм битсэн чи ерөөс холбоогүй болж малаа. Тэхэн зэрэг би шууд Facebook дээрээс шууд онлайн онлайн байгаа хүмүүсээ харж ирсэн юм байш шуудыг залуураа бичдэг байхгүй юу. Тэр үед чинь тэгээд нэг найз биш ээж танихгүй хүмүүстэй найз болсон байдаг гэсэн шүү дээ. Аа. Тэгээд нэг залуутай бичсэн нь нөгөөдтэй уулзсан гутаа шууд өрхөж мөрхөө эхэлчихдэг байхгүй юу. Тэгсэн чинь манай X Орос руу яваад 10 онцоод ирсэн чинь би үжээ найз залуу болохтой болсон гэдэг байхгүй юу. Тэгс нөгөөх чинь би ста нэрэ чамайг л алдахсгүй байж мэж ста нэрэ гэсэн юм амт ирж байгаа байхгүй 10 оны дараа тэгсэн чи би уучлаа би найзлаад болсон шүү дээ гэж сууж байгаа байхгүй. Тийм байса. Тийм болохоор зэрэг хүнийг ч гэсэн би ойлгож байна. Яг хин нэг нэг мартахын тулд магадгүй тийм үйл гаргасан ч гэсэн тэр нь мэдрэмжин заавал тийм нөгөө юу худлаа байх албагүй те. Би тэр дунд нь үргэсэн залууд бол бас сэтгэл мэтгэлтэй л байсан. Тэгэхэр зэрэг тэр бол үгүйсэхгүй би. Үнэхээр тийм мэдрэмж төрөөд тав баймаар байл яхаа тийм биз дээ. Тэш. За. За, бод. Нэг л хүмүүс өнөөдөр айгу бүр товч тодорхой л болоод нь те. За бид дахиад хилдгэрэл л хийлье. Энэ сонсогч маань ийм юм бити болсон байгаасай. Басан балал асаасан байгаа шүү. Хэрвээ яг үнэхээр тийм найз залууч энэ тэгсэн эсвэл найз зөвхөн чинь тэгсэн бол чамтай үргэж явах тал дээр араар чин тавиад ингээд энэ үйлдэл явж исэн байна л гэж би бодсон шүү дээ. Найзаа чи юу вэ? Шууд шулах хэлгээд. Гүг нэг сарын дотор
нэг герт орно гэдэг чинь амар том алхалт алхам хийсэн байгаа хгүй тэр хүн. Тэр алхмыг нэг сарын дотор бол би бол хийнэ гэж бодохгүй. Хэрвээ хийсэн бол тэ танаа X чи амар тэнэг алдаа хийж байна. Тэр чи баярлах хэвээр гэж хэлээ. Аа тэгээд би тэгж хүү амт нэг хүнийг мартахын тулд нөгөө хүний одоо rebound гэж ярддаг штэ. Тим тэгж rebound хийжсэн тохиолдол бол алга. Ер нь ингээд юм аа түрүү би бас хэлжсэн ингээд нэг хүнд итгэчихээд одоо тэр хүнээс итгэл одоо ингээд алдарчвал дараагийн хүнд өгөх айгуу тийм юу дургуу ер нь бол би амар харамчилчдаг хэсэгтэй ер нь бол тэгэхээр тэгж rebound me bond бол би тэгж хийдэг. За яа. Би одоо айгуу удаан явахгүй болохгүй. Манай дугаар богинохон болох гэдэг. Би хэгүү удаа ярина хадлаад. Юу гэж яг тийм юм үйлдэлүүд бол зөндөө гарч ясан. Зөндөө чашаа ер нь бол нэг хит хит гарч ясан. Тэгээ би яг тэр үед ингэж боддог гэсэн аахгүй. Амар олон таамаг төвшүүлдэг гэсэн. Нэгт нь болохоор би шулмас байсан юм бэ. Тэ? Би шулмас байсан болохоор надад салангуудаа жоохон гайгүй хүнтэй учирчлаа штэ айгуу гоё ааштай ч юм уу. Тэнгүүтээ энэ л яг тий хорвогийн хамгийн сайхан хүн юм байна. Би хорвогийн хамгийн муутай хамт амьдарч байгаад одоо би сайн танд амьдарчлаа гэж шууд өргөчдөг байх гэж боддог гэсэн даа юу. Нэгт ер нь бол тэгээд миний нэг 2 x надад салсныхаа дараа сар марын дараа хүнтэй суух хүүхдтэй болж малцсан байсан байхгүй юу? Хүүхдтэй болсон. Тэгээд одоо нөгөө жирэмсэн найз хүүхэн. Тэгээд би оо ямар ямар над мата 2 жил мэлүү ихчээд ингээд бүр тээ юм хүүхэд байх бай бараг хамт амьдрын амьдрэх ухааны юм ярьж мараагүй ч юм уу. Одоо бүр нөгөө бүр миний бүр өөр x заа. Та нар өөр x бодчихгүй. Тэгээд би тийм тийм одоо 1-р тамгийн тийм байдаг гэсэн цаг яг би бол нэг юм амар муу хүн юм байна. Тийм байсан болохоор надад сайн хүнтэй болонгуудаа яасан. 2-р нь болохоор яг түрүүний одоо хэлсэн шнь үу rebound гэсэн мэт штэ. Мартахын тулд намайг мартахын тулд гэс нэг өөр хүн олоод нөгөө сэтгэлээ тайтгаруулах гэд ч юм уус л нэг юм ганцаараа байж чадахгүй ч юм уу тэгж боддог. За ёо. А 3-р нь болохоор юу гэж бодсон бай гэхээр надаас хариу авах гэж байна тий гэж боддог байсан. Гэтэ тэр юм тэднэр нь бол ингэж бүр нэг гэрмэд бол хамт ороод хамтарч амьдраагүй ч юм уус л нэг юм үерхэж мөрхрээд эсвэл нэг юм найз хөх мөхөн жирэмсэн баримсан болсон ч юм уу. Тиймэрхүү юмнууд бол гардаг гэсэн. Би юу тэгж л тийм л буруу тамаг төвшүүлдэг байсан байна. Тэгээд нэг одоо юу гэж бодоход одоо юм тэгэж боддог гэсэн байна. Би өөрөө бол хүнээс салсныхаа дараа яг хүмүүнтэй шууд үерхийх биш бол яг мартахын тулд залуучуудтай ч юм уулзаж малзаж бол явж исэн үеуд бол байгаа. Тэгээд мартдаг юм байлээ. Тэгээд улам л ингээд мэдгүй хайр хайгаад яваад гэдэг юм уу яа тийм амар олон залуу малуучтай уулзал нөгөө сансан сэтгэлээ эсвэл хариугаа авах гээд биш нэг юм битгүй одоо хайр хайгал гэсэн гэж хэлэх юм байна. Тэгэж бол хүмүүстэй уулзчихсан үеуд бол байгаа. Гэтэ хүний сэтгэл гээ зүйл амар сони юм шиг илэр штэ. Ерөөсө цаг хугацаанаас үл хамаарч амар хөдөлгөөнт болох юм бол бүр гяс хөдөлж мөдөлдөг. Тэгээ унтраа толох юм бол гяс унтарч мутардаг. Тийм болохоор зэрэг тэрийнх амар цаг хугацаатай холбож яаж чи их бол сонирм баха. Чи амар гяс ятсан байна. Өөр хүнтэй болсон байна гэдэг бол гаднаас хараад хүмүүс дүгнж байгаа өнцгөлөх. Тэгээ зүгээр яг тэрийг мэдэрч байгаа тэр хоёр хүний үед бол үнэхээр босд хүмүүс юу гэж хэлж байгааг үл тоож чадах юм бол яд юм болохгүй зүйл бол биш шүү дээ. Би амар жожмент хийсэн байна. Таагүй хариултаас нэг асуулт гарч ирж байна. Ивэлин гэсэн шүү дээ. Ер нь бол хувийн жаргал болж хаал шүү дээ. Тэгээд хүнийг бодоод те өөрийнхөө жаргалыг 20 гэдэг бол тэнэгээ. Хин Аруна Заяа хоёр болохоор хоёулаа rebound хийсэн. Хинэг хүнийг мартахын тулд ингээд ондоо хүнтэй ингэж исэн гэдэг жирч тээ. Харилцаа үсгэжсэн тээ. За тэгвэл яг нөгөө хүнийхээ юунд өөрсдөө тавьд үсэе. Хин нэг нь чамаг ингээд rebound хийсэн бол яг юу би зүгээр л чамаг ингээд би ингээд X-а мартах гад чамтай нэг сар ингээд явуулчлаа. Уучлаарай. Тэгээд би юусаа мартахгүй юм байна. Энэ дээр заяа ярьчихсан тийм. Тэгвэл хамгийн айдаг зүйл. Тэгвэл яаж? Аа. Тэгвэл заяагс. Йоо. Гэтэл намайг хараасруу шидчихэж байгаа юм даа. Заалаадлаа. Тийм би яг энэс л айгүй хайдаг нэг юм. Тэгээд тэр хүн надад хайргүй зүгээр хин ингээд мартахын тулд надтай хамт байна гэдэг бол зүгээр айгүй аимшигтай
зүйл санагддیں۔ Тэгээд би дандаа асуудаг аахгүй залуучуудтай уулзахаасаа өмнө ч юм уу одоо нэг юм харилцаа гүнзгий харилцаа эхлүүлэх ёсоо ч юм ч юм уу эсвэл секс хийхээс өмнө ч юм уу тэг нэг юм чи хизээ найз хүүхнээсээ салсан бай гэж асуудаг аахгүй۔ Тэгээд нэг юм ер нь нэг юм тэрийг найз хүүхнээ мартцсан ч юм уу эсвэл нэг юм харилцаа нэг юм сар марын сарын өмнө салж малсан ч юм уу тэг эсвэл нэг юм салаад сар болж байгаа юм болж байгаа тохиолдолд би ер нь нэг юм харилцаа эхлүүлэхээс айгаад байдаг۔ Яагаад гэхээр нэг юм яг нэг юм rebound битсэн одоо харилцаанд орох гэдэг юм шиг санагддаг учраас аа айгу анцгүй ер нь бол аим муухай мэдрэмж аа би зүгээр ашиглуулж гин гэсэн үг шүү. Бүгүй. Чао ингээд тийм би ер нь ашиглуулж гин гэсэн үг шүү. Ер нь бол тэр хүний нэг юм тэр хүн өөр нэг хайртай хүнээ мартахын тулд зүгээр намайг ингээд нэг юм би тэр нь одоо Google дээр юм хайшин юу юм мэдгүй. Эсвэл орондоо авч ордог чихмэл тоглоомч юм би тийм болмааргүй шүү. Аа. Тэгс мөртлөө өөрөө rebound хийцээ. Гэтэ өөрөө л rebound хий надаа. Үгүй ээ тийм би тэр чинь тэр хүмүүстэй ингээд шууд үерхийггүй шүү дээ. Би уулзаж явсан. Үерхийх чинь нэг ондоо эсвэл тэр хүн нэг юм жүжиглэх бас ондоо шүү дээ. Нэг юм хайртай юм шиг надад жүжиглээд ч юм уу те эсвэл нэг юм надтай үерх гээд байгаа ч юм шиг. Тэгхгүй зүгээр хоёлаа зүгээр секстэй харилцаатай болёо гэж хэлвэл ондоо ч юм уу. Нэг юм үнэнгийн ярьч бол ондоо. Тэгхгүй нэг юм худлаа надад жүжиглээд надад сайн юм шиг болж надад тайртай юм шиг болсноо өөр хүнийг мартахын тулд зүгээр намайг хажуудаа байлгаж байгаа гэхээр нэг юм гонхтой. Аа. Гэтэ ингэдэггүй юу? Ингэдэггүй юу? Ингэдэг. Мэдээ эрэгтэй хүмүүс, эрэгтэй хүмүүс, эмэгтэй хүмүүс, эмэгтэй хүмүүсээс баг тийч асуудаг л байна л та. Эмэгтэй хүмүүс айгүй их асуудаг. Одоо чинь өмнө яг одоо заяг хэлсэн чи өмнө найзтайгаа хизээ болсон. Чи хамгийн сүүлд хизээс хэсэсэн. Тэр их асуудаг байхгүй юу? Тэр амар turn off шүү дээ. Бүр аа за зайл зайл гэж. Үгүй тийж асуухгүй шүү дээ. Шууд асуудаг бол. Шууд биш. Тэр чинь нэг юм. Тэр чинь нэг арга байна найзаа. Тийм арга марга тийм арга марга хэрглэжээ засууч. Түнш шал шууд ингэж засах бол тест амар turn off. Fuck зайл зайл гэмээр сагт. Тийм шүү дээ. Эхний болзон болзон дээр тэгээ асууч бол энэ удаа яг гэдэг надад суух гэдэг юм гэж бодсон шүү. Амташ. Тэр чинь нэг юм өөр асуудаг байгаа. Аа тийм бас мэдэмээр юм байх яа. Тэр тэ ялгаагүй эрэгтэй хүн ч гэсэн асуухад яг л тийм мэдрэмж төрүүлдэг шүү дээ мухай. Яг гадаа гэмээр. Тий. Зүгээр ч төшөө. Аа. Ивэл. За надад нэр чи бол надад бол асуудал байхгүй. Тэгээд яа би бол угаасаа тэгээд рибан дах юм бол тэгээд эрт надад хэлж чадаад тэгэл баярлаа гэл. Тэ? Магадгүй. Тэгээд тэг юу гэмтэй. Тэгэл угаасаа тэмрэхэн амьдралд байдаг юм чи одоо. Тэг нэгэнд болчих юм бол тэгээд одоо гомдлоо гэдэг юм нөгөөт нь арилжчих юм биш тий. Тэг нөгөө эмэгтэй хүнд нь уурлаа гэдэг нөгөөт нь цаг хугацаа буцаачих юм биш тэгэл. Одоо байгаатай л одоо эвлэрэх байлгүй дээ. Надад бол угаасаа таалагдахгүй шүү дээ тий. Тэгээд нөгөөт нь эвлэл чи миний ребанд гэнэ хөлөө ямар гоё юм бэ тийхгүй тий. Тэр бол муухай санагдна. Тэгтээ бол миний хувьд бол би өөрөө бол тэрэнд нэх амар тэгж амар имцээр бол хүлээж авахгүй байна. Ягаадгүй бол угаасаа би бол хүнийг rebound хийж үзчихсэн. Би нэлээд олон удаа хүмүүст rebound дуулж үзчихсэн. Одоо угаасаа одоо байгаа сэтгэхүүн маань угаасаа би өөрөө rebound дуулж байсан учраас ингэж сэтгэдэг болцсон. Тэ? Тэгээ нэх big deal биш ээ. Надад бол нэх амар team big deal биш. Өөрөө тэр төрхий тэгээд яг хоо эхнийхээ сарда багтаагад хэлчихвэл бүр амар байна. Заримдаа тэгээ rebound байж байгаад үерхэд хамт удацсан байдаг шүү дээ. Тийм бол үерхэл бол байсан. Тэгээ зүгээр л уулзаал танилцал тэгээл ингээл date meet-д болцонд явдаг officially boyfriend girlfriend болоогүй байж байгаа нэг мэдхэд тэгээд улам гүн үерхэд эхэлсэн тийм юм ч гэсэн байдаг. Тэ? Тэгэхээр бол тэрийг бол нөгөө хүнийхэн нөхцөл байдал нь одоо ямарч байсан. Би бол одоо юу гэдгийг байгаагаар нь л одоо хүлээж авах хичээн гэх юм уу да. Уус тэгээд тодорхой хэмжээний одоо лимит байгаа тийм яг ингэ хязгааргаа шүү дээ. За ийм хийцэн байна тийм. Тэгээд одоо ийм гэдэг ингэдсэн байдаг. Энийг л галзуу юм хийцэн байдаг гэж бодоё. Тэгэхээр тэрийг бол би чадахгүй ч магадгүй. Тийм. Гэхдээ яг хөөд эхнээсээ бол тэгэл хүлэн зөвшөөрөхөй хичээх бах. А надад бол rebound болох бол тийм хүлэн зөвшөөрөхөд хэцүү юм бол биш. Нэг асуулт байна. Аха. Тэгсэн чинь тэр хүүхэн чинь ингэ чамтай секс хийж яах гэх нэг залууга боддтой л явах юм гэсэн. Боддгөл байгаа шүү дээ. Тийм боддгөл аа. Тэгвэл яг тэрийг би одоо яаж мэдсэн юм? Тэг хэлвэл яг чам. Гөө. Тэр хүн экса мартах гэж чамаг rebound хийсэн байна шүү дээ. Тий. Тэг миний асуулт юм байсан шүү дээ. Ерөөсөө чи би ингээ rebound хийсэн юм аа. Тэгээд ерөөсөө мартчих чадахгүй нэ хойлоо болий гэвэл яг гэсэн шүү дээ асуулт. Тэгвэл нэг бол
X-с нь илүү байна нэг бол тэгэл байлж штэ. Аа тий. Одоо секс дондор мартаж чадахгүй байх юм бол тэгэл мартуулах гэж оролдоно. Тэгээд тэгээд болохгүй бол заа заа тэгэл магадгүй илүү мундаг залуутай ирэх хэсэг бол жоохон цаг хугацаа өг л гэж хэлэх бах та. 10 үе гэдэг чи мартахгүй юм шиг байна. 11 байсан юм бах та. Мэдээ ч айтайхан мэдэрч төрөхгүй баха надад бол. Тэгэд хурдан хилчээсэр гэж бодох юм байна. Хэрэг үнэхээр тэрийгээ мартаж чадахгүй байгаа бол нэг юм зүжгэлж биш. Дүр гаргах биш. Гэс хилчээсэр гэж бодох юм байна. Тэгэд эртхэн хил тусмаал эртхэн би чинь одоо яаж чадна сте тэ нөгөө нэг өөрөө ангах байдал руу орч чадахгүй л гэдэг хэрэг би сэтгэлээ өгцөн байсан бол өгөөгүй байсан бол яах вэ? Би бас өөрөө зүгээр жахаар нэг гунтдаг үнтэй болый гэж бодоод явдаг байсан ч юм уу. Эсвэл зүгээр л уулзаж эхэлжсэн тийм харилцаанд хэлэх юм бол надад асуудалгүй. Зүгээр яхав удаж мудаад жоохон тасч масцсан тэгээд тодорхой хэмжээний сэтгэл гаргаад эхэлсэн нөхцөлд бол мэдээж яхав өвтгөлх. Өөртөө тийм боломжтой гэж одоо чам дээр нэг гой залуу л гэж бодлоо л тэгээд айгүй гойцлоо те. Хурж ирсэнэ. Хоёлаа тийм харилцаатай бай би зүгээрээсөө өмнөх үнэгээ get over болчихдохгүй. Одоо л үг өгч хэлэх юм байна. Юси тэгэхээр чи өмнөх хэлсэн дараа нь хэлсэн юм чи ялгаа өглөх гэсэн. Үгүй хэлэхгүй байж болно. Тэгэж. Аа юу али юу ярьж байгаа. Гэхдээ чи тэгсэн шүү дээ. Үгүй нэг өмнө хэлчихгүй яадаа хэрвээ зүгээр ингээд би ингээд сэтгэл өгөөгүй те зүгээр ингээд битээр ингээд секс хийдэг байсан бол тийц окей гэж байна. Тий. Тэгээ шударгач хамаас тийм юм асууж тэгээд. Ого би яд асуулт чи гэж ойлгосон байхгүй. Явдаг байжгаад за би юусоо яахгүй байна аа. Нөгөөдгөө мартаж чадахгүй байна. Хойлоо зүгээр унтдаг хэвээрээ байя гэж хэлчихсэн. Тий, тий асуулт бол тийм л дээ. Тий асуулт бол тийм л дээ. Дахиад каунтер юм асууж байхгүй. Аа, ого яах вэ? Тийм үнэхээр тиймийг мэдчихээд яаж байгаа бол л үүштэй. Тэр хүн дотроо юу бодож байгааг нь ойлгочихж байгаа байхгүй юу? Наттай унтчихтай энэ өөр хүн боддсон байх. Мэдчихэнгүүтээ секс их чинь шал өөр. А тэрнээс шин хүн юу гэдгийг наттай одоо таашаал авч байгаа. Би бас таашаал өгч байгаа гэдгээ бодож унтчих шал өөр шээ. Аа бодоодсэн чинь нэг залуу байгаа юм шиг байна шүү. Бодоодсэн чинь нэг залуу наваа тгсэн болоо явчлаа шүү. Амар сексийн харилцаатай зав бит хоёр ингээл бүр амар хийж мэддэг зав. Тэгээд ингээд тэр залуугийн Instagram руу ингээд ороод харахаар зэрэг хуучин X-ийн нэг зураг байгаад байгаа гэсэхгүй тэр дээр яг царай мариатай биш бүр дэвэн гард нэг хамттай ахуулсан зураг мөрөгтэй нөгөө хөл мөллийнхэн зурагчлаа хамттай ингээд уулын дээр гараа суудсан тэр нэг зураг мөрөг байгаад байгаасаа. Аа. Тэгээд би оо одоо услахаа мартсан л юм бах та гэж боддог байсан чинь ер нь бол бодоод байсан юм шиг байлаа. Тэгээд бит хоёрын ингээд харилцаа ингээд дус хэрэгтэй хаа гэж би бодож байна. Гэсний бэлгээр зэрэг би шууд автоматар л тийм бодсон. За. Нөгөө нэг за өхнөд эмхтэйг л мартаж чадахгүй юм байна. Тийм болохоор л зэрэг ийм хэлж индэ гэсэн юмыг олол ерөнхийдөө өмнө нөгөө бэлтгэлтэй байсан шахуул болж таарсан л да тэр зураг мөргийн харцсан байсан болохоор тэрнээс биш бас шууд ингээл яг надтай ингээл яа болох гэдэг юм шиг байж гисэн. Болчлоо гэж хэлэх юм бол бас эргэлзээ тийм яач вэ гэж бодох байсан бах. Тийм болохоор чамд ерөөсөө гэтээ ингэж санагдаагүй. Амар шударга биш юм шиг санагдаагүй. Тэгээд. Гэ. Харин шударга амьсгэсэн. Ашиглчлаа гэд. Тийм үү? Гэ. Харин шударга амьсгэсэн надаа. Тэгээд хэлж чадчихад нь баяр хөөрмөрөөс баг. Сэний тэгээд эмхтэй хүмүүс чинь тэгээд наа ашиглчлаа л гэе уралдаж шүү дээ. Нэг секс мексис. Би ашиглуулчлаа. Тэгээд тэгээд нэг сүртэй юм биш юм шүү дээ. Аа за sorry. За sorry таяа. Одоо яг их тасч. Тэг бүх эмхтэй үү гэж боддгоо гэж бахаа үсэхгүй л тэр чинь хэрэг зүйл гэж байна. Эсвэл тэрнээс юу үлээ? Тэр харилцаанаас юу үлээж исэн бэ гэдгээс бас болохыг ч үсэхгүй шүү, тэ. Киноны хөвгнүүд л тэгдэм байх ингээл өвдгөө тэрвэрэл шүшүр суугаад би ашиглуулчлаа. Наатан дээр ч аа энэ дээр яг Иесусийн болон орж ирсэн. Yes. Йоо, finally. За энэ кинотой холбоотой юм. Би бол киноны хүн байгаа болохоор бас өөрийгөө киноны хүн гэж чи. Барилаа. Юу вэ гэхээр киног юу сонирхолтой болгодог вэ гэхээр гол дөрүүд маань өөрөөсөө төгс бус дөрүүд байдаг. Асуудалтай, проблемтэй, өөртөө ихтгэлгүй, өөрийн янз янзын одоо хувийн асуудалтай дөрүүд байж ич тэрийгэ даун туулж ич сонирхолтой одоо дөрүү болдог киноны эцтэй. Эхэндээ бол өөртөө ихтгэлгүй байж байгаа төгсөлтөө өөртөө ихтгэлтэй болоод нэг юм даун гараа тэгээд юм хочлоо. Бүм. Тэ? Тэр бол зохиол кино зохиол. Тэгэхээр бид нар бол угаасаа амьдралыг бол уншиж байгаа ном, үзэж байгаа кинон дээр сайгүй ихийг сэтүүлж авч үздэг.
Тэгэхээр их олон кино бол яг ингээд сурахаар юм энэ төр оруулсан кино байдаг. А гэвч ихэнх кино бол тийм биш. Зүгээр л entertainment төрлийн кино, телевиз гэсэн юмнууд байдаг шүү дээ. Тэгэхээр бас бүх амьдралыгаа бид нар бол кинотой одоо ингэж харьцуулж явах бол ер нь бол зөв биш. Яг л кинон дөр бол дандаа асуудалтай төрүүд байдаг. А тэгэхээр асуудалтай төр оо энэ ингээд киноны одоо те дөр ингээд өөртөө итгэлгүй ингээд жорлон дотор ингээд өүлээд сууж яана жоо баньхи хооронд те өүлээд сууж байгаа чи би ч гэсэн болно гэсэн тим сэтгэх бол бас киногоо бол дагаж яаж болохгүй тэр тэгж хэлсэн ч гэсэн би бол бас өөрөө тэгдэг те хаяа ингээд кино минь ингээд бороо мороон цолонгос гэн ингээд өүлээд алхаж байгаа харангуут ингээд бороо мороо орохлоо ганцаар гадуур мадар алхаж ирэл ийм боддог байгаа хүн болгон тэгдэг те тим ямар нэг юм байгаа тэр бол үүсгэж болохгүй а гэхдээ тэрэнд одоо тэгж киноны нөхцөл байдал бол 100% хичээхгүй байхыг оролдож байгаарэ тэгэхгүй бол кино бол албаар асуудалтай дөрүүд байдаг. Тэгээ та өөрийнхөө амьдралыг тэр асуудалтай дөрүүдээс одоо сэтүүлж өөрийнхөө амьдралыг бүрдүүлэх юм бол таны амьдрал чинь л бас адилхан ялгаагүй асуудалтай проблемтэй болох шүү гэж сануулж хэлмээр байна. Сонсож байна. Ямар гоё болон болчихоо сайн нэх. За за ингэдэ гоё. Гэтэл за за за. За. Түрүү нөгөө амдэр гарч ирэл хэлэх гээд байсан юм нөгөө нэг бид нар ингэж хэлдэг шүү дээ. Бид нар ч гэж би нэг хоёр хүнээ сонсчихсан ч юм уу өөрөө эсвэл хэлжсэн ч юм уу те ингээд чи бит хоёрын салжаа би хуучнаа те x ингээд мартаж чадахгүй байна аа энэ ерөөсөө чамаас болоогүй шүү гэж хэлдэг өгнүүд ер нь бол ихэнхдээ үнэн байдаг шүү гэж хэлмээр байна. Одоо мэдгүй би бол өөрөө яг хэлжсэн тэр үг мал үнэн байсан ерөөсөө тэр залуугаас болоогүй тэр зүгээр миний асуудал байсан учраас тэр залуу ингээд өөрөө өөртөө битгий буруу те надаас болоод энэ хүн ерөөсөө намайг хайрлах чадахгүй байна гэж битгий өөрөө буруутгараа гэж хилмээр энэ миний бол тэгж хэлчихсэн өгнө дандаа тэр хүмүүсээс юроосоо болоогүй дандаа би өөрөө л асуудал нь байсан шүү гэж хэлээ гэж бодож исэн гэж хэлээд базалтыг оддөг ёо базаа ачльтаа заа тэгээд ивэл төр хэлсэн шүү дээ тэгэл өөрийнхөө жаргалыг хамгийн түрүүнд тавь бусдын жаргал яг тэгэл нэг юм нэмээ хэлчихв өөрийн жаргал хамгийн чухал гэхдээ өөрийнхөө төлөө одоо өөр хүнийг бити золиослоорой. Золиослохгүйгээр өөрөөхөө жаргалаа одоо хамгийн одоо эргэмлж барьж яваа гэх юм да. Гэж хэлэл зүгээр юм лээ. Гэж энэ асуултыг базъя гэж. Юу ээ. За ингээд энэ сизон ингээд дуусч гээ одоо бүгдээрээ ингээд хоёр дахь сизнийхаа одоо хоёр дахь сизнэ базах юм уу хэвлээ би нэг нэгээрээ. Одоо энэ сизнэс юу болгож аа юу яа. Одоо дүгнэлт хий. Би одоо сайсан хэвээр байгаа. За, одоо юм чин оогор ихтэй. Хоёр дахь сизн бол мэдээж аяг сонирхолтой өнгөрлөө. Бид нар тэгээд айгүй олон зүйлийн сэдвээр ярьлаа. Ялангуяа их хоёр хүний харилцааны тал дээр бид нар маш их ашиг зүйлийг ярилцлаа. Тэгээд юу болдог, юу болтгүй. Сонсогчны асуултуудад ирж байгаа асуултууд ч гэсэн ер нь бол нэлээд хурцулж ирсэн энэ сизн 2 дээр. Тэгээд миний мэдхгүй шал ондоо одоо situation-уу те амьдралын асуудлууд айгүйх гарч ирсэн. Айгүйх олон хүн бид нэгэ бүх дугаар эпизодууд дээр оролцож чадаагүй ч гэсэн хүмүүс бидэрт айгүй олон өөрсдийнхээ асуудлуудыг бидэрт бичсэн. Тэгээ ер нь бол нэлээд serious season болж өнгөрлөө. Тэгээд яа би айгүй амьдралдаа өөртөө бас айгүй олон зүйлийг ойлгосон бас юм авсан сизн боллоо гэж бодож байгаа ш. Ер нь бид нэгэл хор нэгэл маазрал ингээл ярьж байгаа ч гэсэн бас зарим нэг юм нөгөө аваад идэг гэж бодоод идэг. Тэгээд маш их ухаарлаа хайрлсан одоо нөгөө юу шиг юм ярих гэдэг нөгөө богн логсэрн шиг 100 их юм шиг ярих гэдэг нөгөө. Тэгээ ер нь бол юм бас мэдхгүй юм мэдсэн хорсон сизн болж өнгөрлөө гэж бодож байна. Ялангуяа сонсогчноос ирсэн сэтгэлдлүүдийг харахад. Тэгээ. Миний хувьд яг одоохтой адилхан ер нь айгүй их юм авсан. Ялангуяа нөгөө айгүй олон ертөнцийг таньсан гэдэг юм одоо нэг хүн болгонд өөр ингэсэн амьдралын үзэх үзэл ч юм уу эсвэл нэг юм амьдралын өнгөтэй шүү дээ амар олон өнгийг таньсан тэгэл тийм нэг баялаг дугаар болж өнгөрлөө гэж би бол бодож байна. Тэгээд тэр надад буцаагаад иргэд юм өгсөн ч юм уу те би ингээд би ч нэг хүмүүстэй ажилладаг хүн ч тэгэнгүүт нэг юм аа иймэрхүү юм байдаг штэ би одоо тэр дугаараас ч юм уу нэг юм яг тэр дугаараас гэж ариунаж тоолч хэлж чадахгүй ч гэсэн нэг юм дотор ингээд үлдсэн тэгээ аа энэ ч нэр нэг иймэрхүү ингэж бас бодож болно штэ ч гэдэм юм ингээд нэг юм буцаагаад надад айгүй их юм өгсөн тийм баялаг дугаар болж өнгөрлөө гэж би бол бодож байна. Би бол айгүй их юм өөр өөртөө шингээж авсан
хүн байна аа энэ ч тэгээд та гуравтаа ч гэсэн маш их баярлалаа. Халуухан ярианууд өрнүүлж тий тэгээд гой гой асуултууд асуусан асууж хамтдаа гой яриаг өрнүүлдэгт нь баярлаа гэж хэлмээр. Аа. Ивэл за энэ сизон дээр бид нар бол одоо relationship гэдэг одоо энэ үгэн дээр бол анхаарлаа төвлөрүүлж одоо энэ сизоныг хийсэн байгаа тий. Тэр бол interpersonal тэгээд intrapersonal гэдэг одоо өөрөө өөртөө тэгээд ерөөл бустай одоо харьцааны тухай. Ер нь тэрлүүл одоо анхаарлаа төвлөрүүлж хийсэн сизон тэгээд эндээс бол маш их юм сурлаа. Өөрөө өөрөөсөөч хүн ч бас тэгдэг шүү дээ юм ярьж байхдаа ингээд мэддэг байсан юм ухарж ирдэг. Үгүй би юм мэдчихлээ шүү. Ямар ухаантай юм бэ? Тим юм бол сурж авсан. Сонсогчнороос янз янзын коммент энтэн дээр зарим нь бол зэмлсэн ч юм байгаа, дэмжсэн ч юм байгаа, тий? Зүгээр л одоо нүүчл бас санаа бодлоо хуваалцсан ч коммент байсан. Тэгээд DM энтэр бол янз хүмүүс зөв юм бичээд эндээс бол их сурсан юм байгаа. Зарим битэн найзуудтай ч болж авлаа, тий? Тэрэнд бол бүгдэнд нь маш их баярлалаа. Манай сонсогчнор бол тэгээд бид нартэй их active байдаг, коммент энтэн дээр их бичиж одоо active post нь сансан бодсон юм хуваалцдаг. Тэрий ч бол их одо баярлаж дуртай байдаг шүү гэж сануулж хэлмээр байна. Тэгэхээр бол ер нь ямар ч сансан бодсон юм байхгүй байвал энэ имэхгүйгээр коммент дээр бичиж үлдээгээрээ DM-ээр бичиж ярих юм бол бас хариу өндөр бичдэг шүү гэж сануулж хэлмээр байна. А тэгээд ер нь их сайхан сизон болж өнгөрлөө. Эхний сизон бол их надад таалагдсан зөндөө юм сурсан. А ер нь хүмүүс бол гоё сайхан сэтгэлтэй те бивнийг дэмждэг тийм гоё юм байна гэж одоо эхний сизон дээр сурсан. Энэ сизон дээр бол улан цаашгаа гүнзгий орж одоо өөрсдихөө бүгэд та нарын сайхан сэтгэлтэй ч одоо ингэж умбаж их жаргаж л явлаа энэ 20 эпизод. Тэгэхээр тэрэнд бол танд маш их баярлалаа. Зөндөө олон татан найзтай дэмжигч нартай болсон доо. Аа тэгэхээр дараагийн сезон дээр улам гоё болж янз янз шинэ юмэг оруулдаж үзэх болно. Тэгэхэд бол та нар бүгдээрээ биднийг дэмжиэд бид нар чсэн та нарыг дэмжиэд тэгээд сезон 3-аа сайхан гоё орцгоё. За маш их баярлалаа сонсогч нараа. За ингэж бодож байна би зөвхөн бид дөрөв найзлаад байгаа юм биш болсон сүгэлтээ оз яа бол тэгээд айгүй олон хүмүүс хоорондоо ингэж найзалж өбий үнийгээ таньж авч байгаа үе шат болж хуурсан. Тэгээд урд нь дотор бид нараас хэлжсэн чинь сизон 1 бол ингэж нөгөө нэг дөнгөж хүмүүс хоорондоо танилцаад нэг юм small talk мөрүүлдэг хэмжээнд өнгөц хөндөж ярьдаг байсан бол яг энэ 2 дахь сизон илүү бидний үерхлийн шат. Одоо үерхэл гэдэг нь зөвхөн ирэмэй харилцаа ярьж байгаа юм биш те. Найз нөхдийн хоорондын харилцаа арай нэг өөр төв шин гарч ирээд танилцгаасан. Тэгээ 3 бол бүр өөр төвшөнд явахаар бас бид бэлтж байгаа. Тэгээд тэр бол танарт маань сүрприз олж за сүрприз нь ч юу юм бэ те. За ер нь зүгээр нэг юм шинэлэг байдал дээр бас танарт оозаа хурч эхэлнэ. Аа миний хэлэх гэсэн гол юм болохоор би өөрийгөө эндээс аяг хамгийн гол нь таньж авсан. Танартай найзлж байгаа бас нэг зүйл боловч нөгөө талаас нь надад илүү чухал байгаа зүйл нь хэрвээ би танартай ярьдгүй байсан бол хэрвээ би ийм подкаст хийдгүй байсан бол ч юм уу те хэзээч ийм асуултуудыг өөрөөсөө асуухгүй байсан юм байлээ. Тэгээд магадгүй одоо нэг хаа нэгнээс уншаад тухайн үедээ бодоод өнгөрөх байсан ч гэсэн яг ингэ ярьж байхдаа би чинь тэгсэн юм байх шүү дээ гэж ингээд ойлгоод байгаа байхгүй юу. Өмнөх амьдралаа гэх юм уу. Тэгээд тийм болохоор зэрэг нэг талаасаа нөгөө нэг бясалгал те юу гэдэг чинь одоо тимэтийн бэлтгэл болоод байгаа байхгүй юу? Өөрөө таньж авах шат болоод байгаа юм шиг байна. Хүмүүсэд альцчин гэхээс бас илүүтэйгэр. Тийм болохоор айгуу тийм өгөө аваатай сайхан юм төсөл төр бид нар явж байгаа даа бол маш их баярлж байгаа. Тэгээд сайхан юм хоббигоороо хийж байгаа процесс маань удаа үргэлжлээсэй гэдэгт одоо залбирч байна. Ач шид сүлдний бүгэ юм ярьдаг те. Сүлдний бүгэ юм ярьдаг бас. Бас нэг юм лч. Өөцөг энэ нөгөө асуултын анхаарлын төвдгийн би гяс нэг юм лээд. За яваа. Ардан байдсан шүү дээ. Манайх нэг хүн бичиж орж ирсэн басна. Тэгээ тэрийг та гуравтаа төрөөхөн бичсэн байсан. Яг юу их юм бэ? Тэгээд нэг сонсогч маань. Тэгээд өөцөг сонсоод тэг ингээд депрессноос гарсан. Маш их баярлаа. Та дөрөвтөө гэсэн тийм мессеж ирсэн байсан. Тэгээд айгүй олон дугаарын туршин гадаадд байж байгаа одоо Монголоор буцаад хүний газар нэлийн ганцаардж байгаа. Тэг би дөрөв ингээд яг хамтдаа сууж ярилцж байгаа юм шиг байсан учраас ингээд сэтгэл гутралаасаа гарсан байгаа маш баярлаа гэж хэлүүлсэн байсан. Тэгээд вау. Энийг дамжуулж байна. Ямар гоё юм бэ? Гоё юм бэ? Тэгээд энэ сонсогч наад чинь яа тэ depression гэдэг юмнаас гарсанд нь бас амар баяр үргэ тэ. А бас хүн болгоно л угсаа амьдралдаа нэг яг хаа аль бүлтэй гэхдээ ерөнхийдөө л бид хэцүү цаг үеийг тоолдог. Тэгээд тэр үеигээд тэр үеийг туулаад тэгээ ард нь гараад одоо ингээ гэртээ хайрцсан байгаад нь маш их баяр үргэе. Тэгээд
бас ийм адилхантай depression орцсон дээ. Одоо ингээд гэрээсээ хоолч юм уу? Эсвэл амьдралынхаа айгүй хэцүү үед нь явж байгаа хүмүүс хэлэхэд бас чи ганцаараа биш ээ. Хүн болгон ингэдгээ. Тэгэхээр хүчтэй байгаарай тий. Тэгээ заавал ард нь гараарай гэж хэллий. Хэлэх өгсч байна. Хамтдаа агараа. За би дөрөв ингэж хийцэн. Би дөрөвлөө одоогийн байдлаар officially single байгаа гэх. Чигш. Та нартайгаа хамт юу тэмдэглэхээр шийдсэн. Single-чүүдийн баяр тэмдэглэхээр шийдсэн. Тэгээд 2 сарын 13-нд бид нар нөгөө нэг пауста байж хугацаанд тий шинэ season эхлэхээс өмнөх яг тэр дунтлын хугацаан дээр 2 сарын 13-ны бүтэсээ өдөр яг өмнө нөгөө нэг live хийжсэн цагта өөрөөр хэлэх юм бол Улаанбаатарт 00 цаг болж байгаа бүтэсээний шүүнд гэсэн үг. Нэг цаг орчмын лайв хийж бүгдээр хамтдаа синглчүүдийн байраа тэмдэглэж тэндээс магадгүй хүмүүс хосоо олж 14-ндээ бас үргэлжлүүлж хосын байраа тэмдэглэхийг үсэхгүй маа. Тийм учраас зөвөрөө хамтдаа синглчүүдийн тий өдрөр уулзъя. Тэгээ тэрэн дээр бид нар бас season 3 дээр ямар төлөвлөгөөтэй байгаа яах ихээ бас ярина. Тийм тэгэхээр лайвер бидэртээ уулзаар лайвер бид уулзаарэ. Яа тийм ээ тий. Намайг загнаач жоод. Баярлалаа. Намайг загнаж бодлоо. Баярлалаа. Намайг жанчаач. Наач яа өөр сонсогдод. Намайг хуцаатай гэж хэлээч. За. Сананда. Та бүрийг санах байх та. Сананда. За надад. Ингээд чи намайг сананда. Амьд бүтгийн сананда бид. Сарнари. Тэгээд season 2 маань өндөрлөж байна. Бид нэрт хамт энэ сизн хамтдсан та бүгд маш их баярлалаа. Тэгээ дараагийн сизний өмнөх одоо энэ завсралгааг та бүгд өөртөө сайхан өнгөрөөцгөр 2 сарын 13-нд бүгд ээ бас лайвер уулзцай гэж төшөж хэлмээр байна. За ингээд бид нэрт хамтдсан та бүгд маш их баярлалаа. Оцио подкаст байла. Оцио. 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 За. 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 За.